Намайг авгаан давсан өлзөөр гэдэг. Их хэрэгч мэрэгчлэрээ 35 жил ажиллаж байна. За анх сургууль төгсөөд 75 онд Говортой аймгийн сургууль төгсөөд Говортод ажиллаж ирсэн. 79 оноос Ховд аймагт очиж их хэрэгчээр ажилласан. 80 оны ихэр бол ундны ус маш хэцүү байсан бас. Ер нь худаг гэж арга байхгүй. Ундны ус бохирдлаа одоо л эдсний өвчин салахгүй, янз бүрийн өвчнөөс салахгүй шүү дээ. Тэгээ одоо бол хорооноодаар худаг бий болснаас ундны усны тайван цэвэр бас л тэгшигсэн. Ундны усны одоо ариун цэвэр нөхцөл байдал стандартын дагуу байх юм бол хүн амын эрүүл мэндэд бас тустай. 7 оног болгоны 2 төгтөр хэрэгжүүлж байна шүү дээ. Тэгэхээр энэ дөнгөөр орчиж байгаа юм чинь. Одоо хүн өөрийнхөө эрүүл мэндэд маш их анхаарал болсон байна бас. Одоо тэр урсан сэргийлт хүлдэх тад наснасанд ордог болсон байна. Би одоо залуудаа дуудлах чинь мот сэргийлтэй явна, морьтой явна, характертай явна, усны запруушгатай явна. Тэсэр 69 бол олдохгүй шүү дээ. Ганцхан 69 таа эмдэг. Өвчтөн үргэ явчих, нийтдээш явчих, хүн хүн аваа явчих. Олд 90-с олдох та ховор. 90-с ихнэрээ эмдэгдэл бол маш их. Чагнуур аппарат хоёод оншилдог. Одоо юм хөгжээгүй. 80 оны үед бол одоо кор гэдэг үчин маш их дэлгэрч. Вакцина одоо ховорхон одоо саху тийм цагаан цэцэг, салхин цэцэг, менингит гэх юмчл ингээд өвчин дээр одоо нэраа хөөхтүүд 90-с 5 насны хөөхтүүд нилээн эмдэгдэг байсан. Тэгээ одоо вакцинтай болсон сош бол одоо энэ вакцинтай өвчин бол одоо бүгд хомигдож одоо бүрэн устсан гэж хэлэхэд болохгүй. Одоо 2 сартаа 3 вакцин доор нь шүү дээ. Вакцинаас тасалж болохгүй. Вакциндээ тогтмол хамрагдсан шүү. Ерөнцөөс сэргийлэх арга гэж бол баг 80 оны одоо ихэр бол байгаагүй. А 90 оны ихэр бол нөгөө ерөнцөөс хамгаалах сэргийлэх одоо хэрэгсэл бий байж эхэлж одоо улсууд бас хүссэн үедээ хүссэн хөвгтө гаргах юм боломжийг нээж өгсөн. Хэдэг хөвгтө бол гэж бодож байна одоо. Оо атан атангийн хөвгт гаргаад байна. Одоо тэг 3 жилийн зайтай нэг хүүхэд гаргачихна шээ, тийм ээ. Гэр бүлээ сайн төлөвлөж байгаа юм байна. За 30,000 гаруй өрхтэй манай сум. За эмгтээчүүдийн хувьд бол 90,080 эмгтээчүүд хяналтанд орж байсан. Тэнгээс эмзэг бүлгийн гэж бас ялгаж авна. Тэгэхэд эмзэг бүлгийнхээ усуудыг анхаарал тавьдаг. Одоо ер нь айдуд үйлчлэх гээд байна уу? Тийм. Намаржаанда байгаад байна уу? Намаржаанда. Одоо сонслоод дуусаад намаржаарууд явж байна даа. Манай энд бол одоо энэ алтны уурхайг бас төшөглж гадн дотны одоо тэр судалгаа хамрагдаг усуд маш их байсан. Тэр нүүбийн тэр хүн амын судалгаа явсан цааш тэр усуд илэрч одоо энд ийм айл байдаг юм байна. Энэ манай хяналтанд байх хастам гэдгийг мэдсэн утгаар бид нар бас хүн амдаа эрүүл мэндийн хүртээмж тэгшвэрт хөргөж ирсэн. Миний хувьд бол сургууль дэвт хүмүүс маш их байсан. Тэгээ орсон ч гэсэн 6 настай орч чаддгүй бүр 8 9 10 хүрчээж ордог. Тэгээ сургууль завсагдсан хүүхдээ одоо сургууль оруулаач яа гэж бас ингээд хэлдэг явдаг. Балчин болгоно одоо ингээд удмаа дагна гэсэн юм их бас хэлдэг байсан л тийм. Сургууль завсагдсан хүнийг айл бас нэгээс хоёр байна шүү. Сургуульд явахгүй гэдээ ингээд байж идэг юм хүүхдүүд. Одоо бол бас хайрцаг шал өөр болсон. 6 настайгаас нь хүүхдүүдээ авчиж байна. Би сургууль төгссөнөөс хойш одоо их хэрэгчийн ажил хийгээд 35 жил болж байна. Тэгээ одоо 3500 гаруй хүүхдээ их хэрэгж авсан. Одоо нэг айл гэтэл 3-4 хүүхдээ байна шүү дээ миний. Тэгэл бүр жоохон энэ жижигхэн байхдаа одоо ээжэнд дагуулсан, аавд дагуулсан цагаан сараа золгоод ингээд орж идэг байсан. За энэ хүүхэд бас энэ охин одоо бас миний их хөөж өгсөн хүүхэд байна. Хүн ээж нь одоо ингээд хүүхдийн үнэ сууж. Хүн ээж гэдэг хүндлэгдэж бас энэ нутаг сайхан амьдарч байна.